За сайн мэцхан уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Манай Яла Цэгимэн сайт ярилцлагынхаа бүлэнд энэ удаагийн дугаараараа Алмаг чигүүлж оролцсон байна. Та бүхэн киногороо сайн мэдэх байх. Амар гоё ярдэрттэй хоолойг нь бүгдөө санаж байгаа байх. Одоо сонсогдож байгаа. За ингээд танд энэ өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. Чамд ч гэсэн энэ өдрийн мэнд. Баярлалаа. За ингээд та ингээд хамгийн ихний дугаарудаа хийхэд те одоо маш олон дугаар явсан шүү дээ кино ярих та. Тэгэхэд та ерөөсөө нэгт царайгаа гаргаагүй, өөрийгөө ерөөсөө илчлээгүй. Тэгэд яагаад юу гэсэн бэ? Ичээд яа юунаас? Яг тийм хүн л юм чинь бас ичэн шүү дээ. Тэгээ. Тэр нэг царайлаг сайхан амтан юм бол хамаа алга. Май гэл нөгөө өндөр магийн жижиг шүү дээ. Май хар, май гэл үзүүлмээр байдаг. Тэгээ яалт ч хүн нэг жоохон царай мотэ бисэн болохоор тэгээ яхаа баг багаар нэг ажил юм болохоор ингээ жоохон гаргасаар агаад одоо царай мота царайндаа дасцсан шүү дээ тий. Тэгэхээр одоо та бүхэн ч ихсэн дасаасай гэж хүсэе да гэж. Төнийг хүмүүс юу таны яаж цулж исэн бол ингээл өөрөөгөө илчилхийд чи яаж хүлээж авч исэн юу ер нь иржсэн комментадас ирдэл хэлгэл үнэн мэлч юм уу? Оо буцаа яа л гэсэн шүү дээ. За аа би ингээд тий. Одоо нөгөө хоолойныхоо тэмдрээс болоод ч юм уу ингээд хүмүүс нэг тийм одоо нэг гой гой тий. Хот гэж төсөөлсөн байгаа юм шиг л байгаа юм л та. Зя тэгсэн оригиналаараа ийм хүн байсан. Тэгээд тэнгуүчтэй хүмүүс буцаа яг ихгүй яхад. Зарим нь тэгсэн, зарим нь тэгэл хөрхөн дэмжээл, дэмнэл хөрхөн байнаа гэж тэгсэн. Тэг хөрхөн байнаа гэсэн хүмүүстэй жич тусгайлан баярлаа. Наад тол ерөөсөө тийш харагдахгүй байна. Та туранхай байна, гоё биеттэй байна, хөөрхөн байна, давхраатай байна. Өөр юу хэрэгтэй юм бэ? За, энэ чих урт төгтэй. Аа, хутлаа. За, ингэс юм аа. Энэ нөгөө туранхай чинь бол хар өнгө юм өмссөн тухай. Аа, за тий. Тэгээд хөөрхөн байгаа нь болохоор будагных. Аа, нэрээ Анкада баярлаа гэд хэлчих. За. Үн оруулсан постуудын уушхан бол makeup bye гэж байгаа шүү. Өнөөдөр бас харсан байна. Уншсан, бүгдийг судалсан. За ингээд ер нь тийм гоё хөвчлөлтэй тохиолдсон адал явдал ч юм уу. Одоо сүүлийн үед автобус бүр амарч хилцэлтэй төвч тээ. Та чинь автобусны тухай пост оруулсан байсан. Автобус минь гэж аа тээ. Тэгэхэд ер нь автобусанд ямар хөвчлөлтэй зүйл тохиолдож гин. Автобусанд ер нь бол хүлдэг гიშгүлдэгч амар хитц асуудал шүү дээ тээ. Тэр нь яаж хамдчих вэ? Зя ингээд юм аа. Автобусанд явхад автобусанд суухад өглөө бол их сайхан гоё шүү дээ. Сайхан оюутнуудтайгаа 10 жилийнхэнтэйгээ хамт те 90 саяхан унаанд суугаад явхад их гоё. За тэгээ байж итэл одоо ингээд нөгөө нэг хардна. Хүүхдүүд чи харна штэ. Тэгээд яг намайг дүлээ гэж боддог юм шиг байна. Аа тирара гэл. Би тэгээд ч та дүлээ цараа гаргал юу цусаг юм шиг өнгөртгөлтөө би сонсдог шүү. Тий ер нь бол тий сонсдог. Тий. Тэгтээ гоёэр ярьж байгаа хүмүүс энэ ч ихсэн сонсдог шүү. Баярлалаа. Тийм л байна да. Одоо нөх амар тийм гоё юм бас автобусын тохиолдоод байгаа нь чаашийн. Яг нэг хайр маяр учирсан бол гоё л тоо тий. Ингээл нэг автобусны хөөрхөн буудлын хайрууд гэдэг шүү дээ. Дажгүй хөөрхөн охин орч ирээд л тий. Нэг залуу хараад л чухам аа. Тэгж байгаа л буугаа явчихдаг. Зя. Тэгээд надад бол хэзээ ч тийм тохиолдоогүй. Тэгэхээр одоо юу гэн ярих вэ? Тийм л үү? Яг нь л хоолойг нь хажимнаас нь сонсох бүр амар гоё юм. Бүр нэг тий ганцхан фейсбүүкээр сонсдог бичлэгнээс үздэг хоолой яг хажууд ирээс суудсан. Миний чихэнд бүр ингээд тод засагдчихын гэхээр амар ихтэй гоё байна. За ингээд таныг юу нэг алимагаараа яриач мэрэж гэл. Одоо юу нэг амьдрал дээр хоолой алимагийн хоолой эсвэл яг ингээд фейсбүүкээр гардаг бичлэгний хоолой өөр өөр байх уу? Яг нэг байх уу? Өөр шүү дээ. Алимаа чинь яг алимаа бол дүрлэлтэй. Алимаа одоо анх гарч ирэхтэй нөө үтгч юм тий нэг тийм клам майхтай тий бүр нэг оо алужи тэргэж мэгэл тий зүгээр хэлж болно шүү дээ алужи гэх тий тэгэхэд ингээл алужи гэл нөгөө мо нормар белачин гэл ингээл нэг амар майглж ярддаг тий алимагийн дүр бол угаасаа тий а гэтэл их шиг гэдэг хүн бас байдаг аахгүй тий нэг
өөрлөлтөө хэлмээс жоохон өөр. Тийм. Тэгээ тийм л байна да. Ер нь бол тэгж ажиглагдаж байсан. За яг миний мэдхийн танд бол 3 нэр байгаа тийм. Аха. Тийм. За Алмас муви гайдер бол Алма. Аха. Игшиг ана хоёрын хосын жор дээр бол Игшиг. Аха. Фейсбүүкийн нэрнээр болохоор Хишиг буян. Аха. За эдгээрийн аль нь таны бүр яг жинхэнэ эцэг ихээс оноосон нэр вэ? Зян гэсэн байгаа. Ерөөсөө ин гэсэн юм шүү. Аа тэр Хишиг буян бүрвч одоо миний пассвортон дээр байдаг нөгөө хүнд үзүүлэхэрэг зурагтай нэрхгүй. Зя Игшиг болохоор миний багын нэр. Яасан гэхээр одоо ярчи. Аа. Намайг жоохон байхад манай эмиг жоохон байхад ч байхад манай эмиг хишгэ гэдэг байхгүй юу? Тэгэл ээж яв хоёр эмигийн дэргэд яг намайг хишгэ гэд дуудсан чинь загнуулаад нөгөө найз нарт нь эмигийн найз нарт. Одоо ээжийнхаа нэрээр огноод удаад да гэлтгсэн баг. Тэгээ хоёлаа яриад хишгэ хишгэ гэхэр нь жоохон төстэй байгаа зү. Ер нь л ээжийн санаа л та. Тэгэл Игшиг гэж дууддаг болсон юм. Ер нь бол би нэг өөр өөртөө ааха Игшиг гэдэг нэрийг үгүй гэж юусоо бодоогүй юм шүү. Манай гэрийнхэн бүгд ээ намайг Игшиг гэдэг. Тийм. Зя. Тийм үү гэдэг. Алмагийнхын нэр яаж очив? Алма чинь ингэсэн шүү дээ. Ах Дулмаас movie guide гэж өгнө гээд. Тэгэхээр би Дулмаа юу? No гэд. Ядаж Алма гэсэн баггүй. Тэгэл Алма. Ийм аа гэнэ. Тий, ерөөсөө тэр чинь их бодож санаашраад эм ороод бислэгээд авах шаардлага байхгүй. Зүгээр л дулмаа юуснаас алмаа юусан дээр тэгэл алмаа. Зоо. За ингэж гурван нэрнийхээ учрыг бол тайллаа. Аа. За надад танилцахдаа бол Игшиг гэж танилцсан. Аа. За ингэж та бүхэн энэ видеог үзснийхаа дараа дээрх дурдсан линкээр ороод бид хоёрын одоо жинхэнэ фул ярилцлага тий бүр яг ориг ярилцлагыг нь уншаарай. Бид хоёрын 1 цаг ярилцсан ярилцлагыг та бүхэнд 10 минут унших боломжийг олгож байна. За ингэж дараагийн дугаар хүртэл түр баяртай. Баяртай.